Демокрит. Эртний Грекийн философч Демокрит нийтийн тоолын өмнөх 460 онд Абдерад төрөөд 360 онд нас барсан гэж түүхэнд тэмдэглэснээс үзвэл 100 насалсан болох нэ. Тэрээр сурвалжид язгууртай баян хүн байсан ч гэлээ бүхий л хөрөнгө баялгаа хөсөр орхиж насан туршдаа ядуу тарж гэмдэрч гүн ухааны төлөө өөрийн биеийг зэлсэн юм. Гүн ухаантнуудын дундаас хамгийн ихээр аялаж хэсүүжилсэн нь Демокрит байж магадгүй юм. Египтийн бөө, Персийн онг шүтлэгтнүүд, Энэтхэгийн бяслагагчид, Эфиопийн шидэтнүүдтэй уулзаж учирч явсан энэ хүн олны дунд байхдаа ямагт шоочхон инээмсэглэж байдаг байжээ. Ерөөсөө хийж буй бүхэн нь түүнд туйлын итгэл үнэмшил төрүүлдэггүй байснаас л тэр шүү дээ. Демокрит хотоос гадагшаа гарч гав ганцаархнаа зожигрон суугаад зохиолоо бичдэг байж. Философийн 50 орчим шаштар төрвсөн гэж тэмдэглэсэн буй. Тэрээр залуусыг дагуулан сургах сонирхолтой нэгэн байсан бололтой юм. Сууд Пифагорын хүү Аримниаст түүний шав байлаа. Нэгэн удаа Демокрит асар их хэмжээний модыг ганцхан нарийнхан осроор баглаад маш их тэнцвэртэйгээр үүрч яваа түлээчинтэй таарчээ. Түлээчин залуу геометрийн хамгийн зөв цэгийг олж түлээгээ багласан бүг хараад гүн ухаантан гайхан биширсэн тэр байж. Ингээд түүнийг шавэ болгон авсан нь хожимын гүн ухаантан Протагор байсан гэлцдэг юм. Демокрит туйлбартай эрдэмтэн судлаач байлаа. Тэр л анх Конусын эзэлхүн түүнтэй яг адилхан суур өндөрт цилиндрийн эзэлхүүний 1/3 тэнцдгийг баталсан юм. Үүнээс үүдэд пирамидын эзэлхүн яг ийм нөхцөл үзүүлэлт бүхий призмын эзэлхүүний 1/3 тэнцдэг нь тодорхой болжээ. Персийн хаан Дарий хайртай хатнаа нас барахад гүний эмгэнэн гашуудаж, харуусл шаналлаасаа болоод улс орноож гаруунд нь хаяхад хүрчэлдэ. Тэгэхэд Демокрит нас барсан үзэглэнт хатныг дахин амьдруулж өгнө хэмээн амлаад, гэхдээ чухал шаарлалтай бүхнийг бүрдүүлж өгвөл чинь тэр шүү гэж анхааруулжээ. Дарий хаанч болзлыг бүлээн авлаа. Гүн ухаантан маань үүнд сэтгэл хангалуун байгаагаа хэлээд эдсийн үрдүнд хүрэхэд ганцхан нөхцөл дутуу байгааг хаанд айлтгалав. Демокрит Дарий хаанд хандан, одоо амьлахад бараг бэлэн болсон, ганцхан л юм. Хаант минь, та хатныхаа авсан дээр ямар ч зовлон амсаагүй 3 хүний нэрийг бичмэгц сайхан хатан тань даруй амьлан болсноо гэжээ. Бүхнийг чадагч хаан бодоод бодоод бүх улс гүрэн даяар хайгаад хайгаад уй зовлон үзээгүй хүнийг огтос олсонгүй. Тэгэхэд нь Демокрит ердийн хөрөө инээмсэглээд, хөөрхий хүн чи, өөр хэндэж тохиолддгүй зовлон чамдал тохиолдсон мэт үйлж үнжихийн хэрэг байна уу? Уй хүнийх давтаагүй нэг ч хүнийг чи олсонгүй шүү дээ хэмээсэн гэдэг юм. Демокрит гялалцтал өнгөлсөн зис царыг шингэж байгаа нарны сөрөг тавьж гялбах хурц гэрэлд нүдээ сохолсон гэж. Ийхүү амьдралынхаа сүүлчийн жилүүдийг түнэр харанхуйн дунд бясалган сууж өнгөрөөжээ. Ийхүү сохорсны түүхчид тайлбарлагтаа нарны цахилгаан соронзон үйлчлэлийг судлахаар нүдээ зайлсолсон хэмээдэг юм. Гэвч Демокрит амьдралын муу мухайг харж төвчхгүй болсноос ийм алхам хийсэн гэж үзэх хүмүүс ч бий. Цицерон хэлэхдээ бясалгалд хараан саатулж байсан тул нүдний олж хардаг элдв зугаанаас Демокрит дотоод ертөнцөө цэвэрлсэн нь тэр хэмээсэн байна.